2019 онд санаачилсан иргэн таны гэрт гарт үйлчилгээ маань олонний талархлыг хүлээсэн ажил болоод байна. 5 жилийн хугацаанд хэрэгжүүлэхэд 341 хүнд бүртгэлийн үйлчилгээ үзүүлсэн байна. Энэхүү үйлчилгээгээр өндөр настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэн мөн хүндэтгэн үзэх шалтгаанаар өөрийн биеэр ирэх боломжгүй иргэдэд гадаад паспорт, үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээ, биеийн давхцахгүй өгөгдлийн бүртгэл буюу иргэний цахим үнэлгэний шинэчилсэн бүртгэлд хамруулах ажлыг гэрээр үзүүлж ирсэн. Мөн 2022 оноос эхлэн Монгол шуудантай хамтран ажиллах гэрээ байгуулж 14 сумын 257 иргэнд бичиг баримтыг хүргүүлэн ажиллаж байна. Иргэн та дээрх бүртгэлийн үйлчилгээг авах бол хэлтсийн лавлага утас болох 98 970 970 болон Дорнод аймгийн улсын бүртгэлийн хэлтсийн Facebook Messenger чатаар холбогдож зөвлөгөө мэдээлэл авах боломжтой.